ажиллагч өглөө нэвтрүүлгийг танд хүрч байна. За энэ удаад бид Сингапурын шингэн хүнсний зах зээлийн 60% нийлүүлдэг Octopus Holding Group-ийн хөсгөн байгуулагч хадагтай Dato Lentech студид тавраад байна. Тэрээр олон улсын эмгтээчүүдийн худалдаа хажуулт дүрийн холбооны дүнгийн нээлтэд хийгээд байгаа Монголын салбарыг батландагч, мөн тус холбооны Малайзийн салбарыг үүсгэн байгуулагч юм. Бид түүнтэй дэлхийд хамгийн анхныг тооцогдох боловч Монголд дүнгийн үүсгэн байгуулагдаад байгаа энэ хүү эмгтээчүүдийн холбооны талаар болоод бас эдийн засгийн өсөлтөд эмгтээ бизнес эрхлэгчдийн оролцох хувь нэмрийн талаар ярилцах болно. За мөн мэдээж Сингапурын зах зээлд хэрэгүүлэх түүний бизнесийн амжилтын нууцыг сонирхох болно. Бидний урилгыг хүлээн авч манай дараахан студид хүрэлцэн ирсэнд баярлалаа. Өрсөнд маш их баярлалаа. So let's talk about the IWFCI. So the International Women's Олон улсын эмэгтэйчүүдийн худалдаа аж үйлдвэрийн холбооны талаар асуултаар яриагаа эхлэе. Монгол дахь салбар дөнгөж нээлттэй хийгээд байна. Бидний мэдэж байгаагаар энэ байгууллага бол ашигийн бус, төрийн бус байгууллага, мөн эмэгтэйчүүдийн байгууллага. Олон улсын эмэгтэйчүүдийн худалдаа аж үйлдвэрийн холбоо нь ямар бодлогоор хэрхэн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг дэмжиж байна вэ? Ямар давуу талуудыг санал болгож байна вэ? Certainly. This organization has been founded in Australia. Манай байгууллага анх хатагтай Диана Абрусигийн санаачлахаар 25 жилийн өмнө 1992 онд Мельбурн хотод байгуулагдсан. Тэрээр тухайн үед маш амжилттай бизнес эрхлэгч эмэгтэй байсан. Олон улсын хэмжээнд бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг дэмжих байгууллага хэрэгтэйг анзаарсан. Тухайн үед одоогийн шиг интернет холбоо байгаагүй учраас хүмүүс хоорондоо холбоо тогтоох амаргүй байсан шүү дээ. Гэтэл 25 жилийн өмнө Диана бидэнд харилцаа холбоо тогтоох зайлшгүй шаардлага байгааг олж харсан. Тэснэр эмэгтэйчүүд бизнесийн цар хүрээгээ тэлж, олон улсын түвшинд бизнес эрхлэх боломж олдно гэдгийг төрүүлж ухаарсан. Холбооны санал болгодог үйлчилгээнүүд их сонирхол татлаа. Бизнесээ шин зах зээл гаргах зөвлөгөө, зааварчилгаа, менторинг гэд олон үйлчилгээ багтсан байна. Сонирхолтой үйлчилгээнүүдээсээ хуваалцаач. Бид сургалт чадваржуулах чиглэлээр үйлчилгээ үзүүлдэг. Гишүүдтэй зориулсан урам зориг өгөх яриа ярилцлага зохион байгуулах, тэдэндээ бизнесийн амжилтын түүхээс хуваалцдаг. Зарим салбарын бизнес нэг л төрлийн зарчмаар явагддаг. Харин зарим нь орчин нөхцөлтөй тохируулан өөрсдийн сонгосон хэлбрээр ажилладаг. Гэхдээ бүгд бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд туслах нэг зорилготой. Хамгийн гол нь дэлхийд аярах эмэгтэйчүүдийг холбож, урамшуулж, нийгэмд үр шимийг нь хүртээх. Яаж танай холбоонд гишүүнээр эсвэл ямар шаардлага тавьдаг вэ? Тун энгийн, ердөө маягт бүгэлхэд хангалттай. Та бизнес эрхэлдэг бол сайн. Харин бизнес эрхэлдэггүй бол хорооны гишүүдэд урьдчилан мэддэх хэрэгтэй. Цаашдаа бизнесээ эхлэхийн тулд манай гишүүн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдээс зөвлөгөө авч болно. Бизнес эрхлэх сонирхолтой гэрийн эцэгтэй нар буцаад хөдөлмөр эрхлэх хүсэлтэй хүмүүс ч бидэнтэй уулзаж ярилцдаг. Бид зөв чиглүүлэг өгч мэдээлэл олгодог. Манай ажлын л нэг хэсэг. Манайд гишүүнээр эсхийн тулд заавал бизнестэй эмэгтэй байх ёстой гэсэн шаардлага байхгүй. Эмэгтэй хүн бүрт л манай хаалга нээлттэй. Би Монголын салбарыг удирдах буй байгалийн хэлсэн үгийг хуваалцмаар байна. Түүний хэлснээр хөөсийн харьцаа 70-30 байна гэсэн. Гишүүдийн 70% эмэгтэйчүүд 30% эрчүүд бүрдүүлдэг. Эрэгтэйчүүдийгч гэсэн холбоонд нэгтгэх нь сайн талтай. Инженер бүтээгдэхүүний зөвхөн Монгол эмэгтэйчүүд гэлтгүй гадныханд ч танилцуулах боломж бүрдэнэ. Олон улсын эмэгтэйчүүдийн худалдаа аж үйлдвэрийн холбооны Монгол дахь салбар танай байгууллагын хамгийн отхон гишүүн болж байна. Монголын шинэхэн салбар дотоодын эдийн засагт цаашлаад олон улсын худалдааг нэмэгдүүлэхэд хэрхэн хувь нэмрээ оруулах вэ? Бид Монголын эмэгтэйчүүд манай холбоонд нэгдснээр бүтээгдэхүүнээ олон улсын тавцанд бусад 12 орны зах зээлд гаргах боломж бүрдэнэ гэж итгэж байгаа. To bring them out globally to other countries like the other 12 countries. Манай 13 дахь салбар Монголд 3-р сарын 8-нд нээлттэй хийлээ. Гэхдээ энэ бол урьдчилсан нээлт. Ирэх онд албан ёсны нээлт болно. Next year will be the grand launch
This year we have Trade Global Summit. Энэ онд бид Малайз улсад олон улсын худалдааны чуулга болцолд зохиохоор товлсон. Харин ирэх онд Монголд зохиогдно. Худалдааны чуулганаар дэлхийн өнцөг болон бүрээс төлөөлөгчийг өрнө. Ингэснээр бусад орны эмгтээчүүдтэй холбогдох боломж бүрдэх юм. Улс орон бизнес эрхлэгчдийн хамтын ажиллагааг бодитоор дэмжин, хамтын бизнесийн бодит жишээ болсон гэрэлтсэн амжилтуудаасаа бидэнтэй хуваалцаач. Мэдээж, манай холбооныхон эхлээд эмгтээчүүдтэй уулзалт зохиож, харилцаа холбоо тогтоодог. Мөн гишүүн бус орны төлөөлөгч нартай уулзаж, манай салбарыг байгуулах сонирхол байгаа эсхийг лавладаг. Монгол дахь салбарын нээлтийн арга хэмжээний үеэр Япон эмгтээтэй уулзаж ярилцсан. Японд манай салбарыг байгуулах сонирхол өндөр байсан. Төрөн хилсэнчлэн харилцаа тогтоож, хүрээлэлээ тэлэх нь бизнесээ урагшлуулахад маш чухал. Аль болох олон хүнтэй холбогдол гэж хэлэн дээ. Монгол эмэгтэйчүүдэд бизнесээ өргөжүүлж, өөрийн орны бүтээгдэхүүний онцлогийг танилцуулахад энэ нь маш чухал. And hopefully the agency, like the government agency. Монголын засгийн газрын агентлагууд манай байгууллагын үйл ажиллагааг дэмжинэ гэж найдаж байна. Жишээлбэл зарим орнд бүтээгдэхүүнээ танилцуулахыг дэмжиж, татвар төлбөрийг бууруулах боломжтой. Манай засгийн газар гэхэд гадаадад бүтээгдэхүүнээ танилцуулах хүсэлтэй эмгтээчүүдэд татварын хөнгөлөлт үзүүлдэг. Монголд ч бизнес эрхлэгч эмгтээчүүдийг дэмжих чиглэлээр энэ жишгийг дагах боломжтой. Зөвхөн дотоод зах зээл гэлтгүй олон улсын тавцанд гарахад дэмжиж болно. Мөн манай гишүүн орнуудын хөрөнгө оруулагч нар Монголд бизнес санхүүжилт олгох боломж бий. Хэрвээ хөрөнгө мөнгө байхгүй бол зүрх сэтгэл цагаа зориулахад болно. Харин хөрөнгөтэй бол илүү хий хийж чадна. Маш энгийн. Та Монголд олон улсын эмэгтэйчүүдийн худалдаа ажилтнуудын холбооны салбарыг байгуулахад ихээхэн хувь нэмэр оруулсан. Та өөрөө ч бизнес эрхлэгч эмэгтэй. Таны ажлын талаар ярилцъя. Та Сингапурын шингэн хүсний зах зээл тэргүүлэгчдийн нэг, Octopus Group-ийн үүсгэн байгуулагч, бас төр удирдах зөвлөлийн дарга. Маш амжилттай яваа эмэгтэй. Таныг Сингапурын зах зээлд гэрэлцэхэд болгосон бизнесийн зарчимд нь юу вэ? Бид шингэн хүнс тэр дундаа сахтуурлах ундааны салбарт дистрибьюторын чиглэлээр ажилладаг. Эрэгтэй хүнд илүү тохирсон хүнд бизнес гэж үздэг л дээ. Ерөнхийдөө эрэгтэйчүүд давамгаалсан салбар. Надад энэ чиглэлээр ажиллах болсон шалтгаан бий. Мэдээж олон бэрхшээлтэй тулгарсан. Маш олон эрчүүдтэй уулзаж, тэднийг итгүүлэх шаардлага гарсан. Надад энэ тал дээр тусалдаг түнш бий. Би өөрөө санхүүжилтийг хариуцдаг. Бусад том компаниудын төлөөлөгч, засгийн газрын агентлагуудтай уулздаг. Octopus-ийн өмнө хөндлөсөн олон саадыг давхаар өөрийн хувь нэмрээ оруулж байна. Сүүлийн 25 жил би идэвхтэй бизнесийн салбарт зүтгэж байгаа. I'm a serial entrepreneur for the past 26 years. Одоогийн бизнесээ эхлэхээс өмнө би Сингапурын хамгийн том бар, пабны сүлжээ болох F&B-г удирдаж байсан. Сингапурт миний эзэмшлийн 85 ресторан паб бий. I own 85 pubs and restaurants in Singapore. Маш өөрмөц бизнес загвартай. Олон жилийн турш пабууд нэг зарчмаар ажиллаж байсан. Гэхдээ би төсөөр зарчмыг мөрдсөн.
Миний бизнес загвар өөрийн гэсэн пабтай болохыг хүссэн тэмүүлэлтэй хүмүүст боломж олгоход чиглэсэн юм. Лиценз тодорхой хэмжээний санхүүжилт олгодог. Ингэснээр хөрөнгийн боломж дутмаг хүмүүст пабны зах зээлд хүл тавихад тусалдаг. Төвчгөндөө бид үйлчилгээний газрыг байгуулж, цаашид үргэлжлүүлэн ажиллаулах эрхийг нь шилжүүлдэг. Мэдээж хэрэг уух юмны ханган нийлүүлэлт, бильярдны ширээ, тоглоомын машинаар хангах шаардлагатай. Гэхдээ мөрөөдөө тоглоом зөвшөөрдөггүй. Сингапурт мөрөөдөө тоглоомын маш хатуу хуультай. Тиймээс видео тоглоомын машинууд л байрлуулдаг. Мөрөөдөө тоглоом бол биш. Товчхондоо бид пабын эддэд шаарлагтай бүх бүтээгдэхүүнийг нийлүүлдэг. Харин үүний хариуд сар тутам лицензийн хураамж авна. Энэ зарчмаар бид Сингапурын хамгийн том пабын сүлжээг байгуулсан. Хэдэн жилийн дараа бид нэлээд мэдрэмтгий зах зээл юм байна гэдгийг ойлгосон юм. Учир нь төрөөс улам бүр л нэмэгцээр байгаа. Үйл ажиллагаа явуулахад хүндэрч байна. Тиймээс шингэн хүнсний зах зээлд нэвтрэхээр шийдэж, нэлээд судалгаа хийсэн. Эцэст нь бизнесийн чиглэлээ өөрчилж, паб рестораны сүлжээгээ хувийн хөрөнгө оруулалтын санд худалдсан. Ингээд үйлчилгээний газар ажиллахын оронд шингэн хүнс түгээлтийн салбарт ажиллах болсон. What I did before the pub industry. Well, the pub industry, you know. Шингэн хүнсний зах зээл миний өмнө ажиллаж байснаас хавьгүй том салбар. Пабны бизнесээс дээд тал нь 20 сая орчим Сингапур долларын орлого олдог байсан бол шингэн хүнсний зах зээл нэвтрснээр манай компани орлого 300 сая Сингапур доллар давж байна. Том ялгаа бий. Шингэн хүнс тэр дундаа согтууруулах ундааны зах зээл тэрбум доллараар үнэлэгддэг. Сингапурын шингэн хүнсний зах зээлийн үнэлгээ хэдийн 1 тэрбум Сингапур долларыг давсан. Манай үйл ажиллагааны хагас Сингапурд төвлөрдөг. Харин Малайзийн бизнесийн орлогыг хамтдхан тооцвол 300 сая давна. So you're earning a profit from your business. Танай бизнес маш амжилттай урагшилж байгаа. Хувийн зорилгыг тань асуумаар санагдлаа. Юуны улмаас эмэгтэйчүүдийн худалдаа аж үйлдвэрийн холбоо зэрэг хандвийн байгууллагуудтай холбогдох болсон юм бэ? It is always my passion to help people. Хүмүүст туслах нь үргэлж миний хүсэл байсаар ирсэн. Би багасаа л бусдад туслах дуртай байсан. Ихдээ тусламж үргэлж мөнгөөр хэмжигддэггүй. Хэрвээ хөрөнгө мөнгө байхгүй бол зүрх сэтгэл цагаа зориулахд болно. Харин хөрөнгөтэй бол илүү их хийж чадна. Маш энгийн. Тиймээс би үргэлжил бусдыг дэмжиж, бизнесээ ухаалгаар хөгжүүлж, сайн ажил гэдэг байсан. Мөнгөтэй хүн төрийн бус байгууллага байгуулахад илүү төхөн байдаг. Хөрөнгөтэй бол санхүүжилт зэрэг бусад зүйлсээ санаа зовох шаардлага багасан шүү дээ. Илүү хурдан урагшилж чадна. Гэхдээ би хэдийгээр та санхүүгийн өндөр баталгаатай болоогүйч бусаддаа тусалж чадна гэдгийг сануулдаг. Мөнгөнд санаа зовлтгүй. Хэрвээ зүрх сэтгэл байвал зүгээр л бидэнтэй нэгдээд хүмүүст туслацгаа гэдэг. Хүмүүс амь зовлогдоо санаа зовж байгаа цагт эргэлзээгээр дүүрэн өөртөө итгэлгүй бусдыг хайрлаж чадахгүй. Тансаг амьдралыг төсөөлдөггүй үргэлж доогор сэтгэдэг. Хэрвээ бид тэр хүмүүстэй хайр халамжаа хуваалцвал мэдээж баярлна. Би бас Ротаригийн гишүүн. Та Ротари клубыг сонссон байхаа. Урд өмнө нь би Сингапурын клубын ерөнхийлөгчийн үргийг гүйцэтгэж байсан. Бид олон улсыг хамарсан төсөл хэрэгжүүлсэн. Камбожид хэрэгжүүлсэн төслийн 2 дахь жилд бид дугуй хандвийн аян зохиосон. Би манай айныг дэмжсэн танилуд компаниудаас хандив цуглуулж, Камбожийн дотоод үйлдвэрлэгчдээс дугуй худалдаж аван орон нутагт түгээсэн. So during my year I managed to get 1050 bicycles
and gave it away to 92 schools. Энэ төслийн хүрээнд 1050 дугуйг 92 сургуулийн сурагчдад хандуулсан. Сургуулиуд дээр очиж бяцхан ёслолын дараа хүүхдүүдэд дугуй бэлгэлдэг байлаа. Хүүхдүүд үнэн сэтгэлээсээ маш их баярлагдсан. Зарим нь дугуйгаа авахаар бүх гэр бүлийнхнийгээ дагуулан ирж байлаа. Энд дурсамж хизээч мартагдталгүй надтай хамт үлдэнэ. Тиймээс энэ ажлууд зөвхөн авч байгаа талаас гадна хандивлагчдад ч сайхан дурсамж болно. Тиймээс би үргэлжил хүмүүст туслах тохиромжтой платформыг хайж байдаг. Тийм учраас эмэгтэйчүүдийн худалдаа аж үйлдвэрийн холбооны салбарыг байгуулахад оролцсон. Эмэгтэйчүүдэд туслах нь маш сайн платформ. Хэрвээ би эмэгтэйчүүдийг санхүүгийн эрх чөлөөнд хүрч нэг шат тахихад тусалж чадвал тэд эргээд нийгэмдээ өгөн шүү дээ. Миний бодлоор Монгол маш шинэ зах зээл. Бусад орны бизнес эрхлэгчдийн сонирхлыг татсан, илүү гүнзгий ойлгохыг хүссэн олон зүйл бий. Та Монголын бизнесийн боломжийн талаар ямар бодолтой байгаа вэ? Жишээлхэд Монгол руу бүтээгдэхүүн импортлох, эсвэл Монголын бүтээгдэхүүнийг Сингапур, Малайз руу экспортлох талаар бодолцсон уу? Би өөрөө ч өмнө нь жижиг дунд бизнес эрхлэгч байсан. Бид маш гэрхэ. Өөрөөр хэлбэл боломжийг алдахгүй олж хардаг. Миний бодлоор Монгол маш шинэ зах зээл. Бусад орны бизнес эрхлэгчдийн сонирхлыг татсан, илүү гүнзгий ойлгохыг хүссэн олон зүйл бий. Өнөөдөр ч миний Монголын талаарх ойлголт байгалийн байлгаар л хязгаарлагдж байна. Гэхдээ энэ бол том корпорациудын сонирхох салбар. Харин жижиг дунд бизнесүүдэд ямар боломж байна вэ гэдгийг чухал. Би онцгойор ирж явахдаа чацарган гих бүтээхний талаар сонссон. Манай дургадаг. Өмнө нь огт сонсож байгаагүй бүтээгдэхүүн байсан. Илүү ихийг мэдэх хүсэл төрсөн. Сонирч занг өдөөх гэж энийг л хэлээд байгаа юм. Монгол гадны жижиг дунд бизнес нэвтрэх ямар боломж байна вэ гэдгийг таниулахын чухал. Эмэгтэйчүүдэд ямар боломж байгаа вэ? Нөгөө талаас монголчууд гадны зах зээлээс их орондоо юуг авчрах боломжтой вэ гэдгийг мэдэх хүсэлтэй байна. 13 орны салбаруудыг холбож харилцаа тогтоосноор аль аль талдаа ашигтай боломжуудыг нээж чадна. Монгол цогцоорлох ундаанд онцгой албан татвар ногдуулдаг. Сингапур, Малайзад энэ төрлийн онцгой бүтээгдэхүүний татвар хэр өндөр байдаг вэ? Малайз, Сингапурт онцгой бүтээгдэхүүний татвар нэлээд өндөр. Нь ялангуяа Сингапурт маш өндөр. They calculate differently. Грацаас хамааран харилцан адилгүй татвар ногдуулдаг. 2-орны татвар тооцох систем адилгүй. Би яг нарийн тооцоолыг сайн мэдэхгүй байна. Манай багийнхан илүү сайн мэдэж байгаа хаа. Ерөнхийдөө маш өндөр татвартай. Сингапур цогцоорлох ундааны үнэ Малайз, Камбожоос өндөр байдаг. Сингапур Малайзийн бизнес эрхлэх орчин хэр таатай байдаг вэ? Өршөөгөрөө өгөөж өндөртэй юу? Хоёр орныг харьцуулбал Малайзад бизнес эрхлэх зардал илүү өндөр байна. Гэхдээ үүнд валютын хаш нөлөөлж байгааг мартаж болохгүй. Нэг Сингапур доллар 3.1 рингиттэй тэнцдэг. Бидний хувьд Сингапурын зах зээлээс олсон орлогоо Малайзад зарцуулах нь ашигтай. Харин эсрэгээр нь харуул валютын ханши улмаас Малайзад эрхлэх бизнесийн өгөөж харьцангуй бага. Валютын ханшаас гадна өрсөлдөөн ширүүн учраас Малайзад бизнес эрхлэх тун хүнд байгаа. Тиймээс ч маш олон компани олон улсын тавцанд гарахыг хүсэж байна.
Хотуудын зах зээлээс илүүтэй гадаадад бүтээгдэхүүнээ гаргахыг зорж байгаа. Одоогоор эдийн засаг хямралтай байна. Тиймээс хилийн чанддах шин боломжийг эрэл хийх үзэгдэл газар авсан. Тийм учраас Монголд худалдааж үйлдвэрийн холбооны салбарыг байгуулсан нь маш үр дүнтэй хоёр оронд харилцаа ашигтай шийдэл болсон. You are a businesswoman and also та бизнесийн салбарт хөлөө олсон эмэгтэй. Бас хоёр хүүхдийн ээж. Бас сайн үлсийн ажиллаараа дамжуулан нийгэмд хувь нэмрээ оруулж байна. Яаж энэ бүх ажлыг зэрэг амжуулдаг юм бэ? Which means it requires a lot of time. How do you manage that all of this stuff? Надад тулгардаг асуудалтай бүхэл эмэгтэй бизнес эрхлэгчид нүүр тулдаг байх. Тиймээс цагийн менежмент сайтай байх хэрэгтэй. Хүүхэд гэр бүлийг халамжлах хэрэгтэй шүү дээ. Үндэ зэрэгцээ ажиллаа орхигдуулалгүй нийгэмдээ хувь нэмрээ оруулаад амьдрах хэрэгтэй. Би үргэлжил хүмүүс туслахыг хүсдэг байсан. Тиймээс нөхөр хүүхдүүдтэйгээ ярилцаж намайг дэмжихийг хүсдэг. Асууж ярилцсанаар гэр бүлийнхэн маань ч намайг ойлгож дэмждэг. Хэдийгээр надад олон орноор аялах хэрэг гардаг ч гэр бүлийнхэн маань уужим сэтгэлээр ойлгодог. Надад сайхан гэр бүл заяасан аттай хүн гэж би өөрийгөө боддгоо. Том охин Австралид миний төрсэн сургуульд 2 дахь жилдээ суралцаж байна. New South Wales-ийн их сургуульд суралцдаг. Сиднейд охин маань сайн суралцаж байгаа. Маш биеэ даасан. Баг маань надтай хамт Сингапурт амьдарч, Кеннеди нэрэмжит олон улсын сургуульд сурдаг. Хоёулаа Австралид төрсэн. Заримдаа би амралтын өдрүүд тарвал охиноо сайн үнсийн ажилдаа оролцуулдаг. Өнгөрсөн онд бид Малайзийн уламжлалт шинэ жилийн баяраар Каланта мужийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй уулзаж ном бэлэг бэлгэлсэн. Бидний урилгыг хүлээн авч цаг гарган бидэнтэй ярилцсанд баярлалаа. Түүнчлэн Монгол эмэгтэйчүүдийн бизнесийн хөгжилд хувь нэмрээ оруулж байгаад тань туйлын ихээр талархаж байна. Урьсанд баярлалаа.